сайжруулахаар төлөвлөсөн байна. Инхийн тоо шинжилгээний сургалт багц нарыг бэлтгэх хэмээн согогдсон боловсрол хүчин энэ бямбан ямгарыг сургалтанд хамрагдаж эрэх даваагаас эхлэн байгууллага бүрт очиж хичээл заахаарулж байна. Ингээд нэг жигсгийг шинжилж чадахчулснаар шинжилэл амжилттай эхэлнэ гэж үзэж байгаа юм. Эрүүл мэндийн салбарын шинжилгээний тухай яригадад хэлчлээ. Энэ бол эрүүл мэндийн салбарт цогцоор нь шинжилэл хийнэ гэж ярьжсэний хамгийн эхний алхам гэж ойлгож болох уу? Тэгэхээр өнөөдөр эмнэлгийн яралтай тусам төргөн тусламжийн үйл ажиллагааны шинжилгээний асуудлаар улсын хэмжээний үндэсний зөвлөгөөм болж байна. За энэ бол Монгол улсынхаа одоо яг эрүүл мэндийн салбарын хувьд бол анх удаа эмнэлгийн яралтай тусламж төргөн тусламжийн үйлчилгээг одоо ийм үндэсний хэмжээнд авч үзэж байгаа маш том арга хэмжээ болж үзэж байгаа. За шинжилгээний засгийн газар эрүүл чирэг Монгол хүн дотор хүн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бол бид нар салбартаа суур шинжилгээ хийхгүйгээр энэ хөтөлбөр хэрэгжихэд үр дүн одоо үр өгөөж яг ард түмэн иргэн үйлчлүүлэгчид очих өгөөж нь бол тийм хэмжээнд байхгүй байна гэдэг ийм онц тавьсан учраас салбарын хэмжээ суур шинжилгээ хийж байгаа. За энэний нэг хэсэг нь бол энэ яралтай тусламжийн асуудал. Монгол улсын түүхэнд анх удаа гэж яагаад хэлээд байгаа юм гэвэл ерөөсөө анх удаага мэрэгжлийн зөвлөлтөд боллоо. Энэ яралтай тусламж төргөн тусламжийн чиглэлээр мэрэгжлийн зөвлөлтөд ерөнхий мэрэгжлийнтэй бас. Энэ нь бол мэрэгжил арга зүйгээр удирдах дэлхийн шинжилгээ ухааны төвшөнд энэ одоо тусламжийг үзүүлэх ийм боломжийг бол бүтцийг мэрэгжлийн бүтцийг бүрдүүлж өгч байгаа гэсэн. За хоёр дугаарт бол эрүүл мэндийн дөнгөс одоо сайд болсныхаа дараа бид нар энэ 13 оны төсөвт яралтай тусламжийг нийт шаардлагатай зөөврийн тоног төхөөрөмжөөр хангах, онцлогооны тоног төхөөрөмжөөр хангах 3 тэрбум төгрөгийн төслийг одоо оруулж төсвөр батлуулсан. Энэ жил бол энэ асуудал шийдэгдээ тендер нь зарлагдаад одоо ингээд яралтай тусламжийн асуудал бол тодорхой хэмжээгээр одоо хангахдгийн болцоо бүрдэж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гүйцэтгэх захирал доктор Маргарет Чан Монгол улсад айлчлахдаа нэг зүйлийг хэлсэн. Гарж байгаа бодлого чиглэл чинь зөв байна. Хамгийн гол нь энэ бодлого чиглэл чинь хэрэгжих шатандаа хангалтгүй байна. Хэрэгжих, хэрэгжүүлэх чадварч хангалтгүй байна. Шинжилгээний асар олон бодлого бид нар гаргасан байна. Яамны төвшөнд, засгийн газрын төвшөнд тэгээд харамсалтай нь миний өрөөнөөс гараад дараагийн өрөөнд орохдоо 10% нь алгуулчихж байна. Тэгээд цаашаа гараад ингээд яамнаас гарахгүй нэг хэсэг төгжигдчихэж дээ тий. За яамнаас гараад одоо байгууллага дээр очихдоо цаг алдаж байна. Тэгээд яг энэ шинжилгээний процесс маань хурдтай явагдахгүй хэрэгжүүлэх шатандаа одоо маш тийм суул байгаа учраас бид нар эрүүл мэндийн салбарын шинжилгээний бодлогыг хэрэгжүүлэх ажлыг одоо чадвархийг бэхжүүлэх зорилгоор эрүүл мэндийн салбарын шинжилгээний сургагч багш нарыг бэлдэж байгаа. Одоо энэ хагас бүтэн сайдэр сургагч багш нартаа 2 өдрийн хичээл заах гэж байна. За сургагч багш нар маань эмнэлгийн байгууллага болгон дор очиж тэр хичээлийг заана. Тэгээд эрүүл мэндийн шинжилгээний бодлогыг хэрэгжүүлж байгаа хүн болгон нэг ойлголттой, нэг мэдлэгтэй, нэг одоо бодолтой байж ийж энэ шинжил яг иргэд дээр очихоор үнэхээр энэ салбар чинь шинжлэгдэж дээ шүү гэдэг ийм ойлголтыг авах ёстой. Тийм учраас бид нар одоо энэ шинжилгээ яг одоо хэрэгжүүлэх шатандаа чадахын бэхжүүлэх ажил руу орж байна гэж ойлгож байна. Шинжилгээний багц асуудлаар бол манай яам эрэг 7 хоногт бүх хэвлэл мэдээлэлд нээлттэйгээр одоо ийм хэвлэн багварлал хийж ард түмэндээ хүргэнэ бас. Эрүүл мэндийн салбарт сүүлийн 23 жилийн турш шинжилэл хийгдэг. Үүнээс шалтгаалж эрүүл мэндийн салбарт доголдол үүссэн гэж салбарынхан дүгнэж байна.